Магтаалын дуу. Мөнхийн Эзэнд баяр талархлаа өргөх сайхан, бүхний дээд түүний нэрийг магтан дуулах сайхан. Жавхтас хөгжмийн аянд хувиршгүй үнэнч хайрынх нь тухай өглөө бүр зарлан тунхаглаж, найдвартай үнэнч чанарын нь тухай шөнө бүр дуулах сайхан. Тэр нь мөнхийн Эзэн та хийсэн үйлээрээ намайг баяр хөөртэй болгосон билээ. Бүтээсэн бүхнийг тань бодохдоо би жаргалтай дуулж байна. Мөнхийн Эзэн минь, бүтээсэн бүхэн тань юутай агуу билээ. Бодол санаа тань юутай гүнзгий билээ. Мулгуу хүн үүнийг мэдэж чадахгүй. Тэнэг хүн үүнийг ойлгож чадахгүй. Хормон хүмүүс хогийн үүс гаргах мэт. Хурдан дээш гаравч ёрын муу хүмүүс өөдлөн дэвживч үүрд сөнөх тавилантай билээ. Харин мөнхийн Эзэн та үеийн үед үүрд мөнх бүхний дээд нь байх болно. Учир нь мөнхийн Эзэн таны өстөн дайснууд үхэж сөнөх боловч ёрын муу үйлдэлтнүүд бут нэргүүлэх болно. Харин та намайг зэрлэг үхэр мэт хүчтэй болгоод дархан ялалт өглөө. Ийнхүү би тансаг үнэрт шинэхэн тосоор тэргүүн дээрээсээ мялайлгах мэт танаасаа ерөөл авсан билээ. Тиймээс би өстөн дайснуудынхаа унаж байхыг өөрийн нүдээр харсан болой. Ёрын муу түрэмгийлэгчид үхэж сөнөхдөө хэрхэн орилолдохыг нь би хоёр чихээрээ сонссон билээ. Харин үнэнч шударга хүмүүс нь ургаж буй далд мод мэт өөдлөн дэвжиж Ливаны нурууны хуш мод мэт өнгөтэй өөдрөг явах тавилантай ажээ. Тэд мөнхийн Эзэний сүмийн хажууд суулгасан мод мэт өнгөжин ертөнцийн Эзэний маань сүмийн хашаанд ургуулсан мод мэт цэцэглэх аж. Тийм мод өгөн удаа насалсан ч үр жимсээ өгч шим шүүс ихтэй нов ногооноороо байдаг нь мөнхийн Эзэн хэр зэрэг үнэнч шударга болохын баталгаа нь болой. Тэр бол миний хадан цохио мэт хамгаалалт бөгөөд шударга бус юм түүнээс хэзээ ч гарахгүй болой. Мөнхийн Эзэний яруу алдар. Мөнхийн Эзэн бүхнийг захиран заларч байна. Мөнхийн Эзэн сүр жавхлан төгс бөгөөд яруу алдар нь эзэн хааны өмсгөл мэт эрхэмсэг сүрлэг ажээ. Мөнхийн Эзэн цаг ямагт хүч чадлаа илтгэн сүр жавхлангаа харуулсаар. Тийм ээ, орчлон дэлхийн нэгэнт оршин тогтносон учраас хэзээ ч хөдөлшгүй бат ажээ. Мөнхийн Эзэн таны хаан ширээ нь өнө эртнээс оршин тогтножээ. Өнө мөнхөд оршин байх нь таны мөн чанар ажээ. Мөнхийн Эзэн минь далайн гүний ус давалгаалан босч байна. Тэнгис далай дуу хоолой нэмж байна. Далайн ус давалгаа нэмэн хүрхэрч байна. Гэтэл та хөлгүй их усны хүржигнэх чимээнээс ч илүү хүчтэй. Далай тэнгисийн давалгаа долгионоос ч илүү хүчтэй ажээ. Өөрийнхөө ертөнцөд оршин буй мөнхийн Эзэн нь агуй хүчирхэг ажээ. Мөнхийн Эзэн минь таны тогтоосон хууль нь бат тогтвортой бөгөөд таны орших сүм нь үүрд мөн ариун болой.